ертөнцийн эзэн талархан алдар нэрийг нь магтсан нь Сион уулын оршин буй ертөнцийн эзэн минь танийгаа бид магтуул зохино. Амлсан өргөлөө таньдаа өргөе. Хүсэлт гуйлтаа хүн гаргахад та сонсдог. Им хийсэн хүн бүр уучлалт эрэхтэй тань руу л хандна. Тогтоож өгсөн хуулийг тань зөрчин тоолж баршгүй гимтэй болсон ч тэднийг та өршөөдөг билээ. Хин нэгнийг та сонгож аваад хажуудаа авчирсан бол тэр хүн л ерөөлтэй. Тэр хүн таны ариун сүмд ороод амьдран суух болно. Ариун сүмд тань ороод бид сайн сайхан бүхнийг танаасаа авахдаа сэтгэл хангалуун болдог. Тусламж ирэн дуудахад маань сүрдэн биширмээр агуу их үлсийг бүтээн хариу өгдөг билээ та. Бидэнд даврал өгөгч ертөнцийн эзэн минь энэ дэлхийн зах хязгаартч далайн чанад дах алс газартч хүн бүхний итгэл найдвар нь та билээ. Агуу их эрх мэдэл хүч чадлаа харуулan байж уул нуруудыг та бүтээсэн. Тэнгис далайн хүрхрэг дууг та намжаан догшин давлгааг номхруулан ард түмнүүдийн өмнө самууныг ардаг. Тиймээс энэ дэлхийн зах бөглөө нутгийн ард түмэн хүртэл бүтээсэн гайхамшигыг тань хараад сүрдэн биширч байдаг. Энэ дэлхийн зүүн баруун хязгаар нутгийн ард түмэн хүртэл бүтээсэн үлсийг тань хараад баясан хөөрч байдаг. Газар дэлхийг өрөөхтөө та хур бороогоор услаад үржил шимтэй болгодог ертөнцийн эзний хүчээр бэлхаж салгисан их ус ирээд үр тариаг өгөөмөр ихээр чиглэж байдаг. Тийхүү та хөрс дэлхийн хүн ардад хүнс хоолыг нь хангаж өгдөг. Тариа тарихаар хагалсан газарт та урын ус зутгуулан хөрс шороог чиглэн зөөлрүүлдэг. Ийхүү таны өрөөлөөр үр тариа ургадаг. Тэр жилдээ та хүн ардад ариун ургацаар бэлэг барин сэтгэл харамгүй өглөгөө газар сайгүй түгээдэг. Тэгэхэд хээр талын бэлчээр нутаг мал сүргээр дүүрч уул нурууд хүртэл аз жаргалын дуудуулдаг. Нуг жалгаар хонин сүрэг бэлчин хөндөй талаар тариа будаа халиурхтаа хамтдаа хоолоо мэдэн баярын дууга дулцгаадаг. ертөнцийн эзэнд талархлаа илэрхийлсэн. Дайн дэлхий бүхлээрээ ертөнцийн эзэнд хандан баярын дуу дуулах болтугай. Яруу алдраа мандуулсан түүний нэрийг магтах болтугай. Сүрлэг сайхан магтаалыг түүнд өргөх болтугай. Бүтээсэн бүхэн тань юутай бахархалтай билээ. Агуу их хүч чадлыг тань хараад өссөн дайснууд тань хүртэл танд бялдуучлан цусарддаг. Хөрс дэлхий бүхлээрээ таныг өргөмжлөн хүндэлж магтаалын дууга өргөн алдар нэрийг тань мандуулах болтугай хэмээн ертөнцийн эзэнд та нар хэлсгүй. ертөнцийн эзний бүтээсэн бүхнийг харагтун. Хүн төрлөختний дунд түүний бүтээсэн бүхэн сүрдэн биширмээр ажээ. Тэнгис далай нэгэн хэсгийг тэр хуурай газар болгосон. Гүн их гол мөрнийг түүний ард түмэн хөлөөрөө туулан гаталсан. Тийхүү бид хүч чадлыг нь хараад баярлан багтсан мөлий. Агуу хүч чадлаараа тэр үеийн үед бүхний захиран улс үндэстнүүдийг ажиглан харж байна. Үүнийг эсэргүүцэгчид өөрсдийгөө өндөрт бүү өргөмжлөг. Харин улс үндэстнүүдээ бидний өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзнийг магт. Бүгдэд дуулдах байц өндөр дуугаар түүнийг магтан дуулахтун. Тэр л биднийг амьд сүрүүн байлхан өдөрч унахаас хамгаалдаг. ертөнцийн эзэн минь биднийг та туршин шалгаж үтсэн мөлий. Цалин цагаан мөнгийг хайлуулах мэт сорьсон мөлий. Та биднийг өргөх тооронд оруулсан мөлий. Хүнд ачаа өөрөглөх мэт гүн зовлонд унахсан мөлий. Харин хүмүүсийг та толгой дээгүүр туучилсан мөлий. Гал усны гашуун зовлон бид туулан гарсан мөлий. Гэхдээ дараа нь та биднийг уудам цэлгэр газарт гаргаж тавьсан мөлий. Таныхаа сүмд ирээд бид бүтнээр нь шатаах өргөл өргөн. Танд өргөхөөр амлсан өргөлөө би өргөх болно. Хүнд зовлонд унахтаа танд амлаж байсан өргөлөө амтгайлж байсан бүх үгээ гарцаагүй би биелүүлэх болно. Шилдэг тарган малаас шилж аваад би бүтнээр нь шатаах өргөлийг таньдаа өргөн барина. Хуц ухан бух бүгдийг нь таньдаа би өргөн бариад өргөлийн утаас авсуулна. ертөнцийн эзнээс имэж авдаг хүн бүхэн наашаа ойртоос сонсогтун. Миний төлөө тэр юу хийснийг нь ярьж өгье. Түүнээс би тусламж ирэн хашгирсан. Түүнийг би магтан дээдлж дуулсан. Хэрвээ би үйлдэж хийсэн гэмээ сэтгэл зүрхэндээ нуун дарагдуулсан бол хүсэлт гуйлтыг минь мөхийн эзэн сонсохгүй байх байсан. Гэвч ертөнцийн эзэн үнэхээр намайг сонссон. Гуйсан гуйлтыг минь тэр сойрхон анхаарсан билээ. ертөнцийн эзнийг магтъя. Учир нь тэр намайг гололгүй. Гуйх үгийг нь сонссон. Хувиршгүй үнэнч хайраа тэр надаас буцааж авсангүй.